Сайн мэцэн үзэгчтэй би та бүхэндээ энэ өдрийн зочин гойдуулахад бэлэн болоод байна. За манай энэ өдрийн зочноор олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын үндэсний зүйлийн гишүүн алгаа оролцож байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За танд бол үзэгчд бас энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр зөвхөн Монгол улсын хөгжлийн нэг гарц нь бол яхахгүй сүүлийн жилүүдэд уул уурхай гэдэг дээр төвлөрч байгаа шиг байна л да. Тэгэхээр уул уурхайн энэ хөгжил, уул уурхайн олборлох салбарын хөгжлийг одоо улс оронд ашигтайгаар ард иргэдэд нийцэх үзээр явуулахын тулд энэ ил тод байдал гэдэг нь нэлээд чухал болчиход байна. Ямар компани хэдэн төгрөгийн татвард төлөөд байгаа ямар одоо хятад юм уу, Канада юм уу хаанх нь эзэмшээд байгаа нь тодорхойгүй, хэдэн газар эзэмшээд байгаа нь тодорхойгүй, хайгуулын юу, ашиглалтын юу, лиценз нь тодорхойгүй нэг ийм нөхцөл байдлын үр дүнд Монгол улс чинь зүгээр нэг синдиц орн болж хувирлаа гэдэг ийм шүүмжлэл нэлээд явдаг л да. Тэгэхээр үүнийгээ дагаад ил тод байдал гэдэг зүйл яригдж байна. 11 жил энэ асуудлыг ерөөд нь бэлтгэлээ. Одоо ер нь бэлтгэл ажил хангагдсан гэж ойлгож болох уу? Гэхдээ 11 жил хэрэгжүүлсэн. Хэрэгжүүлсэн. Тэгээд 10 удаа тэр нөгөө нэгтгэлийн тайлан гаргаад үндэсний зөвлөлөөр одоо хэлэлцээд тэгээд одоо ямар зөрүү гарч уу, ямар учир шалтгаантай гэдэг дээр нь санал зөвлөмж гаргаад тэгээд хамгийн анхны тайлан гарч ах чинь маш их зөрүү байсан бол одоо тэр компаниудын төлсөн засгийн газар хүлээж авсан хоёрын зөрүү их багасаад байгаа юм л да. Тэгтээ янз бүрийн зөрүүнд гарна. Тэр нь голдуу нөгөө ингээд он дамжсан нөгөө дараа төлөгдөх өглөг авлагнууд ч юм уу эсвэл тодорхой бус одоо хандив дэмжлэг ч юм уу тийм дээр зөрөө гараад тэрнийг одоо учрыг нь олдог л доо. Тэгээд энэтэй холбоотойгоор бас яг тэр төсвийн тухай хуулинд нөгөө компаниуд одоо хандив одоо их асуудал бас нэлээд зэгцэлсэн шүү дээ. Имлэг боловсролын чиглэлээр олгоно гэдэг. Тэгэхээр яг урд нь хаамаагүй гэдэг байсан хандив бол одоо зэгцтэй мөшгөж болох юм болчиход байгаа юм. Тэгэхээр энэ зөвхөн ил тод байдлын санаачлагын цаад одоо анх эхэлсэн утга санаа нь болохоор үндэсний дамсан корпорациуд газрын тос юм уу одоо том хэмжээний ордоор ажиллаж байгаа үндэсний дамсан корпорациуд засгийн газруудад авилгал өгөхгүй тэрнийг одоо тэр зөрүү байдаг бол тэрүүгээр мөшгөж олох ийм санаачлага 2004 онд Английн ерөнхий сайд байсан Тони Блэр анх санаачилсан. Монгол улс 2004 онд энэ санаачлах нэгдэж ажиллахаа элбэг орж ерөнхий сайд байхад зарласан. Тэгээ үндсэндээ тэр 2004-аас 2005-6 онд 3 талтай ажлын хэсгүүд байгуулад компани төлөөлөл, иргэний нийгэм төлөөлөл, засгийн газрын төлөөлөл. Тэгээ яг ямар маягтуудаар одоо ямар төлбөр татваруудыг болгох юм, тэрнийг яаж нэгтгэх юм, засгийн газруудаас тэр мэдээллийг яаж авах юм гэдэг маш их олон одоо маягт загвар гаргаад тэгээд хамгийн анх одоо миний санаж байгаагаар бол нэг 64 компани нэгтгэлийн аудитлд орж исэн. За өнөөдөр бол ингээ босго 50-аад байхад 200 гаруй компани одоо нэгтгэлийн тайланд орж байна. Бараг 2000 гаруй тусгай хүчээр эзэмшигч тайлан гаргадаг болцсон. Тэгэхээр би болохоор нөгөө уул уурхай ассоциацийн гүйц захирал одоо ерөнхийлөгч байхдаа тэр хувийн хвшлийг одоо компаниудын төлөөлөлт, зарим компани одоо төлөөлөлтөө би тэр нөгөө хувийн тал секторын компаниудын төлөөллийн одоо хэрэгжүүлэх талаас нь оролцсон ирсэн хүн л дээ. Гэхдээ бүр анхнаас нь оролцоод одоо ингээд энэ 12 сард үндэсний зөвлөлийн хурлаар айгүй бол одоо энэ үндэсний зөвлөлөөсөө гаргах юм, тэрнээс наанч гаргах юм уу бас ангилж мэдэхгүй байна. Гэхдээ энэ 11 жилийн хугацаанд одоо юу ажиглагдсан бэхлээр анх нэгдэж авах компаниуд бол үнэхээр одоо бид нэг хандив өгдөг. Хандив авсан хүмүүст эргэж тайлагддаг. Хайчсныг бид нар мэддэггүй. Эргэл мэддэггүй. Тэгэхээр энд нэгдэх юм бол одоо бидний бас ингээд өгсөн төлсөн юмнууд ил болох юм байна. Бид нарт итгэл нэмэгдэх юм байна. Нэр хүнд дэвшлэх юм байна гэсэн тийм одоо утгаар нэлээд урт хугацаанд тогтвортой ажилладаг гадаадын болон дотоодын компаниуд хамгийн түрүү нэгж тайлан гаргаж эхэлсэн юм л да. Тэгээд тэр үед одоо энэ сайн дурынх байх уу, албан журмынх байх уу гэдэг асуудал бас 3 талтай ажлын хэсэг үндсэн зөвлөлөөр бас 2-3 жил яригдж байгаа. Тэр нь албан журмаар ашигт малтмын тухай хууль заасны дагуу тэнд бас ингээд борлуулсан бүтээгдэхүүнүүд болсон ашигт малтмлаа бас ингээд жил болгоно одоо тайлан гаргаж нээлттэй мэдээлэл гэсэн заалтын дагуу бүгдээрээ одоо албан журмаар гаргадаг болж тлаад одоо 2-3 жил болж байна. Энэ хугацаанд болохоор одоо олон улсын ил тод байдлын санаачлагын удирдах зөвлөлийн одоо харьяанаас одоо
баталгаажуулалт тим баг ирээд 2 удаа Монгол улсыг яг одоо энэ ном дөрмийн дагуу хэрэгжүүлж яах гэсэн баталгаажуулалт өгсөн л дөө. Тэгэхээр ер нь одоо хамрах хүрээ, хэлбэр одоо энэ талаар бол сайн хэрэгжиж байгаа юм. Тэгэхдээ хувийн хвшил талаас, компани талаас бас нэг юм сэтгэл өндөр яваад байдаг л да. Маш их мэдээлэл цуглаж байна. Бүгдийн тайлагнаж байна. Тэр нь одоо хэн хаана хурж яах вэ гэхээр яг эцсийн дүндээ тэр их мэдээллээс яг юм зорилтод бүлгүүд одоо орон нутгийн иргэд юу сонирхоод байгаа, иргэний нийгмийн байгууллагууд юу сонирхоод байгаа, хүний эрхийнх нь юу сонирхоод байгаа, эсвэл байгаль орчных нь юу сонирхоод байгаа, компаниуд ер нь өөрсдөө сонирхоод байгаа гэхлээр яг тийм зорилтод бүлгүүд чиглэсэн маш ойлгомжтой тийм одоо мэдээллийг бэлдэж, хэлбэржүүлж, түгээх асуудал нэг жоохон хоцрогдолтой яваад байгаа юм. Тэрнээс биш хэрэгжилтийн хувьд бол үнэхээр сайн хэрэгждэг. Тэг хүнээс асуухаар мэддэггүй. Тэгээ бие фууцсан дээр бүгд байдаг. Тэр чинь ийм зузаан юм гарч байгаа тайлна. Тэгээ тэрний чинь хүн болгон тэр болгон ойлгож уншаад чадахгүй. Тэгэхээр хувийн секторын талаас одоо хамгийн гол нь ямар асуудал тавиад байна вэ гэхээр одоо ингээд үнэхээр зорилттой бүлгүүдээ сайн тодорхойлоод тэднэрт хүргэдэг мэдээллүүдийн нэгэнт нээлттэй ингээд явж байгаа юм. Тэрнийг сайн хүргэж түгээмээр байна. Мэдээж эндээс ганц тал нь одоо яг бол бүгдээрээ ялангуяа төр засгийн дэмжлэг их байгаа. Дээр нь яг энэ одоо ингээд тархаа бутархаа ийм одоо нөхцөлд яаж нэг тэрний хэрэг хөрөх вэ гэдэг асуудал нэлээд яригадаад орон нутгад одоо салбар зөвлөлүүд байгуулагдаж байгаа. Ер нь баг ихэнх аймагт байгуулагдсан. Гэхдээ тэдний ажил одоо ингээд яг чадахчаад энийг хийж чадж байгаа нөхцөл бас чадахгүй байна. Маш олон янзын нөхцөл байдал нөлөөлж байна. Дээр нь яг хөө ганцхан татвар төлбөрөөс гадна байгаль орчны чиглэлээр байгаль орчинд одоо ямар хөрөнгө зарцуулж байгаа тэрнийг гүйцэтгэл нь одоо ямар юм болж байгаа нь ялангуяа ашиглалтын лицензийн компаниуд баг жил болгоны менежментийн төлөвийн 50% нь барьцаанд тавьж байна. Тэр барьцаанд тавьсан хөрөнгө ямар байдлаар ашиглаж байгаа гэхээр бас нэг тодорхой хүмүүст ойлгомжтой мэдээлэл бас хүрэхгүй байна. Дээр нь сүүлийн үед олон улсын стандарт 7 одоо шаардлага тогтоосон стандартаар бол 2 одоо их чухал заалт орсон. Нэг нь болохоор ерөөсөө тэр компаниудын эцсийн ашиг хүртэгч эзэд нь хэн бэ? Тэрнийг ил тодруулах асуудал. Яг хөө энэ бол хэрэгжээд эхэлсэн. Өнөөдрийн байдлаар нэг 40-50 компани бол тэрнийг ил тод зарласан байна л. Тэгтээ 100% хамрагдаагүй явж байгаа юм. Тэгтээ олон бэрхшээл байдгийн байна. Тэр нээлт тогтоол компани, хувийн компани гэх тийм ээ. Дээр нь бас нэг чухал асуудал нь болохоор төрийн өмчтэй компаниуд. Нэг нь төрийн өмчтэй болвол тэр бараа худалдан авал засаглал тэгээд яг бизнес утгаар явж байгаа энэ асуудлууд нь бас их одоо бүрхэг сайн ил тод болохгүй нэг ийм хоёр асуудалдаар бүрэн хэрэгжихгүй бусдаар бол гайгүй явж байгаа гэж ойлгож байна. Ер нь тэгээд татвар тайлан ил тод болгож байгаа. За тэгээд хаана ямар компани үйл ажиллагаа явуулж байгаа юм. Хөрөнгө оруулагч нь хаанах юм гээд энэ бүх мэдээллийг бид нар авах нээлттэй болсон гэж ойлгож байна л да. Тэгэхээр энэ бол одоо энгийн иргэд, орон нутгийн иргэд, за сэтгүүл хэвлэл мэдээллийн байгууллагуудад тэр болгон олдоод байдаг тийм зүйлүүд бас биш юм шиг л санагдаад байгаа юм л да. Энийг тэгээд хаанах хэрэгжүүлээд аль ямар сувг мэдээллийн юм сувгаар одоо сошиалор юм уу эсвэл өөрийнхөө аль бие усны вебсайтаар юм уу өдөр тутмын хэвлэл мэдээлэл одоо сонин хэвлэлээр түгээгээд байгаа юм уу эсвэл өөрснөө аль бие усны юм сэтгүүл гаргаж олон түмэнд хүргэж байгаа юм уу энэ нь юус тодорхойгүй. За яг одоо энийг ингээд Монгол улсын олборлох салбарын ил тод байдлын санаачлагын ажиллаалга гэж ажиллаж байгаа юм. За. Веб хуудастай. Их сайхан веб хуудас хийгдсэн байгаа. Веб хуудсан дээр бүх мэдээлэл байгаа. За одоо тэр хөдөө орон нутгад одоо жишээл тэр мэдээлэл яг хаанаасаа жоох авлаа гэхэд тэр мэдээлэл миний түрүү хэлдэг шиг ингээд нөгөө зорилтод бүлгүүдэд маш богинохон ойлгомжтой болох асуудал бол одоо 2 жилийн өмнө эхэлсэн. Одоо зарим нэг инфографик тэр гой юмуд гарч ин л дээ. Гэхдээ яг энийг одоо ингээд жил болгон үндсэн зөвлөлийн хуралдаар хэвлэл мэдээллийн бүгд ирээд заавал хэвлэлийн бах хурал хийгээд тэр үндсэн зөвлөлийн хуралдаад ямар үр дүн гаргав гэж ярьдаг. Гэтэл яг одоо энийг үнэхээр хэн сонирхоод байна вэ гэхээр яг иргэний нийгмийн байгууллагууд бол тэнд 11 одоо байгууллагын төлөөлөл байдаг. Тэд нар бол одоо өвлийн мэдээлэлтэй. Тэгээд би бол бас л өөртөө ч адилхан нийгмийг яаж энэ мэдээллийг хөрөх вэ? Яг хөө төр засгаас дэмжинэ гэдэг нь би одоо ингээд нөгөө хэвлэл мэдээллийн одоо сувгуудаар, албан сувгуудаар хөрөх асуудал бас нэлээд дутуу байгаа юм болов уу? За их хурлын гишүүд бол ер нь ихэнх нь мэддэг хүн байна лээ. Үндэсний зөвлөл жилд 12 сард одоо нэг удаа хоролдог. Тэрэн дээр хэвлэлийн бах хурал дараа нь хийгээд
яадаг. Тэгээд бас заримдаа ажил төрөл болдгоо ч юм уу. Тэгэхээр ямар ч гэсэн түгээлт болвол одоо ялангуяа зорилттой бүлгүүдэд одоо хэрэгтэй тэр мэдээлэл түгээлт болвол ямар нэгэн жаахан алдаатай байна. Тэгэхдээ яг тэр зорилттой бүлгүүд яг ямар мэдээлэл одоо сонирхоод байна гэдэг бас судалгаа хийхгүйгээр таамгаар бас явж болохгүй. Тэгэхээр их том ажил юм байна л да. Тэгэхдээ миний харж байгаагаар бол тэр одоо стратегийн одоо төлөвлөгөөнд ажлын алба тэрнийг оруулаад зарим тохиолдолд одоо гадны төслөл хэрэгжүүлээд энэ дээр чадвар хэрэгжүүлэх ажил хийгдэж л байгаа. Энэ мэдээллүүд тэгээд яг үнэн бодиттой байх баталгааг нь хэн гаргаж өгч байгаа вэ гэдэг зүйл байна. Тэр хөндлөнгийн аудитын байгууллагыг одоо нэг бараа худалдан авалтын одоо хуулийн дагуу сонгон шалгаруулалт одоо явуулаад гадаадын энэ талын мэддэг санхүүгийн аудит, дотоодын санхүүгийн аудитын консорциум хийх сонгон шалгуулалтаар одоо шалгаруулад тэдэр нь баг 3-аас 4 сарын хугацаанд энийг тулгаж штэ. Нэгтгэлийн аудит чинь тэр байхгүй юу? Тэгээд тулгаад зөрүү гарахаар тэр зөрүү одоо айчваа гэдэг юмыг мушигдэг. Яг хөө тэрний дараа нь яг хөө тодорхой арга хэмжээнд аудит гэсэн тэр нь хангалттай юу хангалтгүй гэдэг дээр бас асуудал байгаа. Тэгвэл нэгтгэлийн аудит хийдэг. Тэр нь одоо хөндлөнгийн одоо комисс сонгон шалгаруулад тэгээд тэд нар нь одоо ингээд тодорхой нөгөө яг ямар одоо тулгалт хийх ёстой, яаж тулгалт хийх ёстой, яаж мэдээлэх ёстой гэдэг тайлан бичээд үндсэн зөвлөлд ажлын хэсгээр хэлцээд дутуу байрыг бол буцаагаад тэгээд үндсэн зөвлөлөд ороод тэгээд за дэмжээд ингээд хаагддаг нөхцөлтэй. Одоо тухайлбал Өмнө Говь аймгийн тухайн суманд ямар компани ашиглалтын болон хайгуулын лиценз эзэмшиж байна. Хэдэн оноос эхлээд эзэмшиж байна. Хөрөнгө оруулагч нь хаанах вэ гэдэг шууд мэдээллийг нь авах бүрэн боломжтой гэж ойлгож болох уу? Ер нь бол боломжтой. Тэгэхдээ тэр нөгөө ингэж нэгтгэж чадахгүй бол тийм том тайлан дотроос тэрийг олж авна гэдэг нь өөрөө жаахан хугацаа шаардвал хүн залхуураад өргөж штэ. Тэгэхээр миний яриад байгаа нь болохоор ингээд нөгөө яг л бүгд хамгийн гол одоо дэлхийн одоо юугаараа Монгол улсын энэ хэрэгжилтэд тэр одоо тэргүүлж манлайлж өгөх гэхээр бүх тайлангаа цахимаар авдаг болсон. Тэр нэг цахим дээр байгаа учраас зөв програм хийх юм бол одоо ингээд хайлтын системийг хурдан ажилуулад тэрнийг одоо олох бололцоо хэрэг бүрдээд л бас. Тэгэхдээ энэ бол бас төгс болоогүй ч гэсэн хамгийн гол нь тэр дата өгөглүүд нь цахимдаар болцсон байгаа. Тэгэхээр энийг одоо хурдан хайх хайлтын одоо аргуудыг олон янзаар хийчих юм бол энэ бас бололцоотой болж эхэлж байна. Тий. Монгол улс яг өөрийнхөө хөгжлийн гарцыг сүүлийн бараг 30 жилийн хугацаанд бол уул уурхай гэж тодорхойлоод байна л да. Томоохон стратегийн орд газруудыг тодорхойлоод түнд гадаадын хөрөнгө оруулалтыг доктортой байдлын хууль гэх мэт юм хуулиуд гаргаж ирээд за оюу толгой, тав толгой гэдэг ингээд дистаралтайгаар явж байна. Хамгийн гол нь үүний үр дүн ард иргэдэд хэрхэн ашигтайгаар буух вэ гэдэг зүйл. За тэгээд орон нутгийн чанартай уурхаанууд байх шиг байна л да. Энэ уул уурхай дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд за яг энэ нэгдсэн тайланд орохгүй эсвэл худлаа мэдээлэл өгсөн иймэрхүү нөхцөлд одоо ямар хариуцлага тооцох вэ? Яг нөгөө ашигт малтмуудын тухай хуулийн одоо тэр хойдолд хариуцлага хүлээдэг одоо мэдээ тайлангаа буруу өгсөн одоо өгөөгүй гэдгээр нь бол захиргааны арга хэмжээ торгуул нэг бага юм байл л дээ. Тэгэхээр тэр бол одоо тийм хөшөөрөг сайн хөшөөрөг бас болж чадахгүй байгаа юм. Ер нь бол одоо Монголын уул уурхай болохоор одоо яг хувийн хөрөнгө оруулалт одоо ингээд төлөхөө ороод 20 хэдэн жил болох чинь яг энэ түүхийг харах юм бол бас их залуу юм байна. Шинээр ихсэн учраас аюул болон бэрхшээлтэй тулгарсан байна. Маш олон юмыг одоо жижиг дунд компаниуд буруу хийсэн байна. Яг тэгэхээр нөгөө ингээд нэг хариуцлагатай компани, хариуцлага муутай тэгээ одоо механикс нинжа гэсэн ийм л одоо бүтцтэй өнөдр байж штэ. Тэгэхээр иргэд бол одоо хамгийн түрүү нөгөө алтан шороо олборлолтоор ажиллаж байгаа манай дандаа Монголын компаниуд зарим тохиолдолд мэрэгжлийн биш одоо тийм компаниуд анх энийг бас буруу эхлээд иргэдэд одоо нэлээд буруу ойлголт өгсөн. Дараа нь ч одоо нөхөн сэргээлт байгаль орчны талаар хариуцлага хандсан энэ фон дээр нь бол одоо уул уурхай үнэхээр одоо муухай харагдаж байгаа. Энд бол компаниуд бас их буруутай байгаад байна л да. Тэгэхээр яг энэ шинэ түүх, энэ шинэ хөгжилд бол тэд нар хамгийн түрүү нь одоо олборлолт ашиг бодож байсан бол
одоо нэлээд тогтвол суурьшилт урт хугацаанд ажиллаж байгаа одоо компаниуд бол компани нийгмийн хариуцлага бодож эхэлж байна. Тэгээч тэр 2007 онд хариуцлагатай уулуурхай 8 зарчмыг бас ингээд тодорхой бид нар хариуцлагатай бай гэж энэ уулуурхай асоциацийн гишүүн санаачлаад иргэний нийгмийнхэнтэй төртөө ингээд 8 зарчим тогтсон юм л да. Тэгэл тэнийг хэрэгжүүлж чаддгүй. Тэр 8 зарчмыг хэрэгжүүлэх арга хэрэгсэл болгох чадаагүй бас 10 жил өнгөрлөө. Тэгээ яг энэ жил Монголын уулуурхай үндэсний асоциац одоо би нэг ерөнхийлөгч ажил өгөхөөс өмнө Канадын уулуурхай асоциац яг одоо энэ зарчмаар шалгууруудын тогтоогоод хүний эрхээр, байгаль орчноор, хөдөлмөрийн аюулгүй байдлаар, орон нутгийн иргэдийн асуудлаар, хөндөнгөн зөвлөлтөөр шалгуур тогтоогоод өөртөө нь өөрийнхөө үнэлүүлээ тайлангийн аваад 3 жилийн дараа хөндлөнгийн үнэлгээ хийгээд нийтэд зарлаад ингээд нөгөө компани нийгмийн хариуцлагын талаар хуулиас өндөр шаардлагуудыг биелүүлдэг санаачлал нэгдэж эхэлж байна л да. Тэгэхээр одоо Монголын уулуурхай үндэсний асоциац сая төлөө одоо нэг удирдах зөвлөлөөр бүх шийдвэрээр хэлцээд энэ санаачлагын хөтөлбөрт нэгдъя. Тэрнийг Монгол нутагшуулъя гэд одоо ингээд нэг Канадын уулуурхай асоциацтай тэр мэдлэг арга хэрэгслийг Монгол нутагшуулах ажил дээр аюул 9 сар санамж бичиг одоо зурх байх. Тэгэхээр тэрний цаад зорилго нь болохоор ингээд үнэхээр энэ тогтвортой одоо тэр уулуурхайг манлайлагч бий болгоод тэрэнд одоо хариуцлагын компаниудад тэр жишгийг одоо харуулад тэгээд тэднийг одоо чи маш их урт хугацаа ордог юм байна. Яг одоо хүний амьдралаар бодох юм бол тэгэхээр одоо компаниуд одоо ингээд нэлээд хариуцлага одоо том компаниуд урт хугацаанд үйл ажиллагаа компаниуд энэнийг ухамсарлаад энэ санаачлах нэгдээд энийг нутагшуулна л да. Тэгээд дахиад 3-4 жил болно. Тэр хооронд жижиг дундууд бас тэрнээс гадуур үлтгэл байх. Гэхдээ ямар ч гэсэн нэг тийм жишг манлайлал үнэхээр энэ компани нийгмийн хариуцлага яг энэ уулуурхайтай холбоотойгоор одоо ийм юмыг харуулахгүй бол Монголын уулуурхай хөгжлийн өөр шатанд очихгүй бол уулуурхай асаас бас хөгжлийн дараагийн шатанд очихгүй бол энэ хүмүүс бол тэр уулуурхайгаас ямар нэгэн байдлаар хүртэх одоо үр шимээ сайн ойлгохгүй, буруу ойлгох, эсвэл огт мэдээлэгдэхгүй, дутуу мэдлэгтэй байх, эсвэл тэрнийг буруугаар ашиглах ийм юмнууд гарах юм байна, гарсааж байх юм байна. Тэгэхээр энэ бас нэг 5-7 жилийн азал энэ хариуцлагатай болгож тэр манлайлалыг үзүүлэхэд нэг ийм хугацаа шаарддаг юм байна гэж би өөрөөр бодож өгдөг шээ. Одоо зүгээр компаниуд бол зүгээр ухаад гарчээ, гэс амжуулж явахыг гэсэн л ийм ерхий ойлголттой яваад гэсэн. Хариуцлагатай уулуурхай гэдэг зүйл маш их өгүүлэгдэж байгаа. За энэнийг бол зүгээр байгаль экологийн тэнцвэр алдагдж байгаагаар олон зүйлээс нь бас харж болохоор л ийм дүр зургал байна л да. Энэ тэмдгүүл одоо энэ нэг орон нутгийн иргэдийн эсэргүүцэлтэй тулгарсан нэг ийм дүр төрх ажиглагдаад гэсэн. Тэгэхээр хариуцлагатай уулуурхай гэдэг зүйл өөрөө за яг энэ олборлох үйлдвэрлэлийн ил тод байдалтай нэгт хуйлтай холбоотой болж таарах гэдэг юм л да. Тэгээд бүгд яг энэ хариуцлагатай биш олборлох байдлын ил тод байдал руугаа ингээд шилжиж чадах юм бол бүгд хариуцлагачаад явах нь байна гэж дүгнэж болоход байна тийм. Яг ингэж байгаа юм. Хариуцлагатай уулуурхай 8 зарчмын нэг нь болохоор ил тод байх. Энд чинь нэг зарчмуудыг хэрэгжүүлж цаана дахиад 7 зарчим байна. Тэгэхээр тэрнийг одоо ингээд тэр нэгдүгээрт нь одоо хүний одоо эрүүл мэнд, хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдал нь бол одоо Оксас гэдэг юм уу тийм стандарт нэвтрүүлээд компанид эхлэхээр тэр нь хэрэгжээд явж байна. Байгаль орчин менежмент тогтолцооны стандартыг хэрэгжүүлэхэд тэр нь эхлээд явж байна. Тэгэхээр тэр хэрэгжүүлдэг арга хэрэгслүүд нь бас ингээд олон улсын стандартууд байна. Тэрнийг одоо ингээд нэг нэгээр нь яваад тэр 8-ыг гүйцээх ёстой. Тэгэхээр ил тод бол тэр 8 зарчмын нэг нь одоо ингээд 11 жил хэрэглээ. Одоо бусад 7 нь одоо хагас ус хэрэгжиж байгаа тэрнийг одоо бүтэн болгох асуудал байна шүү дээ. Тэгжээж одоо яг бүтэн хариуцлагатай болно. Тэгэхээр тэр нөгөө компаниудын өөрсдийн санаачлагаа сайн дураараа тэр Канадын уулуурхай асоциацаас явуулж байгаа төдийлөл ажиллагаа Монголын уулуурхай үндэсний асоциац гишүүтэй хамт явуулаад эхлэх юм бол маш олон компани яг тэр 8 зарчмыг биелүүлэх хэмжээнд очих гэдэг байгаа байхгүй. За баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн зочин энэ хүрээд өндөрлөж байна. За бид энэ өдрийнхөө зочноор олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын үндэсний зүйлийн гишүүн алгааг зорилцууллаа. За Монгол улсад уулуурхай хөгжил, за мөн хариуцлагатай уулуурхайг бий болгоход за ил тод байдал хэрхэн чухал байгаа. За энэ ил тод байдлын төлөө ямар үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаа. За энэ үйл явц нь хэрхэн өрнөж байгаа талаарх сонирхолтой ярилцлагыг өрнүүлээ. Манай урилгыг хүлээж авч хүрэлцэн танд баярлалаа. За бас урсанд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа.